Хүсэлт өргөдлөөс өргөдөл хүсэлт. Жамингийн Мөнхбатын зөв үлгэр. Улсын их хурлын гишүүн Мөнхбат зөв үйлдэл хийлээ. Хоёр үндэслэлээр улсын их хурлын гишүүнээс бүрэн чөлөөлөгдөх үндэслэл дурджээ. Хүсэлт өргөдөлтөө. Одоо манай улс төрд байгаа аливаа гэмт хэрэгт нэр холбогдсон хэн боловч Мөнхбат шиг өргөдөл хүсэлтэд бичээд шууд чөлөөлөгддөг болох хэрэгтэй. Дэлхийн улс төрд энэ нэгэн төлөвшин бий болсон тогтсон соёл. Төсвийн мөнгөөр шоколад аваад огцордог дэлхийн улс төрийн соёл хүн төрлөختөнд үйлчилж байна. Гэтэл манай улс төрийнхэн уулыг мөрөгцөөр нь улсын хөрөнгийг 40 их наядаар нийцчихэд сентидэ шигдээд суугаад л байна. Ингэж болохгүй. Хүн төрлөختнөөс зурж болохгүй. Мөнхбатын чөлөөлөгдөх эхний үндэслэл тэр жилийн хүрэл сүхэнхтэй адил. Ээжигээ асарч эмчлүүлнэ гэж хүрэл сүх эхнэрээ гэж байсан. Зүйтэй эцсийн дүндээ хүнд эцэг их гэр бүлээс үнэтэй нүгүй. Мөнхбатын чөлөөлөгдөх 2 дугаар үндэслэл олон бусрамг хэрэгт толбогдсонтой холбоотой. Нүүрс, концесс, казино зэрэг олон асуудалд холбогдсон идүүгээ яллагдагчаар татагдсан тул огцорч үн мөнөө олъё гэжээ. Мөнхбатын энэ үндэслэл туйлын зөв бас буруу. Зөв нь ийм асуудалд орсон олон гишүүн түүн шиг хүсэлтэд өгч чөлөөлөгдөх ариун үйлсэн замыг нээж байгаагаараа зөв. Учир нь төр ариун байх хэрэгтэй. Ариун төрд хэрэгтэн хэртэй нэртнүүд байх учиргүй. Буруу нэгэнт ар хангаан ард түмнээс мандат аван төрийн эрх барих дээд байгууллагад орж ирсэн атлаа ийм замын дундаас нь орхиж байгаагаараа буруу юм. Ард түмэн үүгээр хохирч байна. Ер нь ар хангаан 3 гишүүн гуруулаа ийм замд орсноороо нутгийн олонныхоо итгэлийг хүсэрдүүлж байна. Баатар бэлэг мөн яллагдагчаар татагдсан. Тэмүүлэл нь эцгийнхээ төрөөс зурчилсан хөрөнгөөр төрд орсон логиктой явж байгаа. Ёс суртахууны эрэхгүй байгаа. Үеийн залуу Номтой Баяр үлгэр үзүүлээд идүүгээ нийтийн баялаг бүтээж явна. Хэрэг хийгээгүй ч хэлмэгцэн л дээ тэр. Залуус эдэр эрс ухаантай байх хэрэгтэй л дээ. Мөнхбат нэг зүйлийг дутуу хийсэн. Тэр нь ард түмнээс Монголын төрөөс уучлал гуйгаагүй. Одоо түүнийгээ хийх хэрэгтэй. Тэрэнд бусрамг асуудалд нэр холбогдсон ийхүү чөлөөлөгдөхөр хүсэлт илэрхийлж байгаагаараа төрөө эзэнгүйдүүлж сонгосон зооныхоо итгэлийг хүсэрдүүлээ. Уучлаарай гэж хэлэх юм. Улсын их хурлын танхим тангараг өргөсөн шигээл уучлал гуйх хэрэгтэй. Ингэж гэмээ төр цэвэршин их хурлын танхим ариусна. Мөнхбатын замаар ёс зүйн нэр төрөө аварч мэхих олон гишүүн парламентод байна. Бүгд тэд ийн ариусцгаа. Аюур, ажнай, ананд гээд бүгдээрээ